Аймар гоё юм байж болно шүү дээ. Болно шүү дээ. Яа. Яах вэ? Сайн байцгаана уу? За, сайн байна уу? За, сайхан зусч гин үү? За. Эмээ юу дуудлага гэсэн үг нэ? За, ямар зовуурьтай байна? За, эмээ, даралт нь хэдтэй байдгийг? Даралт нь жоохон ихссэн байна шүү таны. Тэгээ одоо өөрт нь яг ямар зовуурь илэрч байна? Нэг зовиур алга толгой л хүн төрчиж. Толгой дүүрч гин үү? Дүүрч болсон байсан. Аа. Самцаа эмээ жоохон дээшлүүлж шагнаатах юм. За, нарийн мэргэжлийн эмч нарт хэр их үзүүлж байна та? Үгүй, нэг үзүүлдэггүй л тийм нэг. Тийм үү. За. Ер нь эмчт үзүүлэх. Та юун дээр очвол, сумын эмнэлэг дээр очвол бид хэд нарийн мэргэжлийн эмч нар ирсэн таныг үзээд өгнө дөө. Танд одоо би эмчилгээ бичиж өгье заа юу. Тэрийг яг эмээ Карт нь байна уу? Даралтны эмээ бол тогтмол уудаггүй эмээ. Хаяа нэг ихсэхээр л уудаг гэж байна. Өглөөнөөс хойш зовиур нь бол харьцангуй багасж байгаа гэдэг чинь Лариста 100 уулгачих арга гэрнэ. Тэгэхээр эмчилгээг нь зөвлөөд үлдээх үү хэлээ. Ер нь бол өөрийнх нь клиник талаасаа бол харьцангуй зовиурууд харьцангуй бага. Тэгээд хамгийн аймар дутагдaltaй юм даралтаа ер нь тогтмол хянадаг л хүн байна л даа. Тэгээд.